Сайн байцгаана уу? Эрхэм сайн ноёд хадагтай нараа, эрхэм хүндэт нөхдөө, та бүхэндээ энэ өдрийн амар амгалан айлтгаж, энэ бэлэгт сайн өдрийн мэндийг дэвшүүлье. Эрхэм хүндэт нөхдөө, өмнө эртнээс уламжлан ирсэн өлзийлөгшөөлөөр өрх үүсгэж байгаа Удам сайд Баяр Мавинай Баасанбаяр нарын гэрлэлтийг ёслох ажиллагаа. Аавын хүү, ээжийн охин амьдралаа холбодог жаргалтай. Энэ учралаар хуудсынхаа хуралдсан үнэнч хайр сэтгэлтэй та хоёрын амьдрал баяртай учрал бүрдэж байна. Та хоёрын гэрлэлтийг ёслох энэ хүндтэй хоймроос та бүхний дотны чин хүмүүсийн дэргэд нэг зүйлийг тодруулан асууя. Та хоёр хэний ч албадлаггүйгээр сайн дураараа хайр сэтгэлийн үндсэн дээр гэрлэж байна уу? Баярмагнай. Баасанбаяр. Та хоёр төрийнхөө сүлбний өмнө гэрлэснээ бататгаж гэрлэлтийн гар бичиг гарын үсгээ зурна. Амьдралынхаа урт замыг эгнэгт хамт туулахаар шийдсэн залуу хос та хоёр хаан бугуйвч хадан сүг хөгжөө хайр сэтгэл хэлжин харилцан солилцоно уу? За, гэр хөгжөө зөөлээ, баяр хүргэе. За, баяр хүргэе, хүргэн хөгжөө зөөлээ. Монгол Улсын гэр бүлийн тухай хуулийн дагуу та хоёрын гэрлэлтийг албан ёсоор ёслолоо. Энэ өдрөөс эхлэн та хоёр нөхөр эхнэр боллоо. Хоролтооныг хазайлгахгүй өргөх хос зандан багана боллоо. Өргөжин дэлгэрч байгаа манай оронд өрх айл нэгээр нэмэгдлээ. Аав ээжийнхээ гал гулгамтоос гал тайслан бадраасан шинэ өрхийн тэргүүн Гергий та хоёртоо чин сэтгэлийн халуун мэндийг дэвшүүлье. За, хос хоёр биендээ баяр хүргэе. Та хоёр нөхөр эхнэр боллоо. Хоёр биенээ хайрлан энхрийлж, аав ээжээ асран хүндлэн, үр хүүхдээ төлөв түвшин хүмүүжүүлж, амд нөхөд олон түмэнтэйгээ эвтэй найртай яваарай. Ажил үйлсийн мандлайд байж, ард түмэн улсын хорноо нар шиг дээдэлж яваарай. Өрх нэмсэн шинэ өрхийн тэргүүн Гергий та хоёр Монгол Улсын нийслэл Улаанбаатар хот гэрлэх ёслолын ордонд гэрлэлтээ ёслол төгөлдөр тэмдэглэсний батламж гэрчилгээг өндөр хүндтэйгээр. Улсад нийтийн онцгой байдлын газрын удирдлага хамт олонны төлөөлөл амьд цэцгийн баглаатай. Хоёр биендээ адилхан гоё юмстай баярлалаа. Өвдийн шиирсэн гам тулганд өөдөө цовдлсон галаан мөрдөж, өрхөн дээр сугалсан долоон бурханд өлгийтэй үрийнхээ дууг сонсгохоор айл гэр болж амьдран жаргадаг юм аа. Энэ өдрөөс эхлэн Баяр магнайгийн гэр бүл хэмээн төлдөөн данслагдаж түмэндээ дуудагдах боллоо. Баяр хүргэе бүгдээрээ. Эрхэм хүндэт нөхдөө, таны ургийн амьдрал болж байгаа энэ баяртай үйл явдлыг тохиолдуулан та бүхэндээ баяр хүргэж, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Та бүхнийг манай зочлолын танхимд түр саатан морилж шинэ. Монгол түмэндээ баясгалан болж байгаа хос залуустаа халуун баяр хүргэе. Энэхүү сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн энэ бэлэгт сайн өдөр гал болон тоон бадрааж байгаа айл гэрийн эзэгтэй та бэлэгдлийн галаа асаав. За, бэрийн гал мандан бадар заслаа. Хурээ! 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 Үлзийг бүрдсэн энэ сайн өдөр өрхөсөн сум сунгаж байгаа өр хүүхдүүддээ сайн сайхныг хүсэн ерөөл бэлгээ хүргээн айлдана уу хэмээн хүүгийн авдааныг хүргэе. Энэ яа байна. Та хоёр бүгдээрээ энэ сайхан хүрэлцээсэн та бүхэнд баярлалаа. Та миний хоёр хүү аз жаргалтай эрүүл өнөр өдрийн сайн сайхан айл гэр болоорой гэж хүсье. За, тэр Батаршиг. Бүрдсэн толгор сая утгалсан түвшин сайн өдөр гэж сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн сайн өдрийг нь өгөөмөр түмэн гүлзээ бүрдсэн түгээ мэлжлийн түвшин сайн өдөр хэмээн. Их эзэн бууж энэ сарыг сахин дуудаж ирсэн алан дайран бас гэж таван хөшөө мөрийн ашиг шиг болсон амбар цагаан сүүрээ загин цагаан мөнжин баярандаа ганцхан дэлбэлзүүлээ. Манай нандин хэдэ цаа шарын хэдэ манай барьж намайг ерөөл байсан бизээ. Зээ. Түр та нартай түр мандаа хүндтэй авч таньс. Хорол эрдэнийн тоонтой 6 гэртэй хосоор жаргах хоттой хоёр сайхан дүүг нь өөдлөн дэмжиж өн удаан жаргаж явахын өлзий хэвлэг сайн ерөөлийг өөдөөд нь дээш дээш нь дэвшүүлэн барьж айлтгая. Та нартай хүн олондоо хүндтэй таны чөлөөний хүнтэй халамжтай айл гэрийн сайн эзэн яваарай. Үеийн дорн үргэлжлсэн дүүрэн эрүүл жаргалтай элбэг дэлбэг айл гэрийн сайн эзэнтэй яваарай. Наран бичиг хийж яваарай, нац цэцэг дэлгэрч яваарай, найр хөөрөөр дүүрэн яваарай, насан туршдаа жаргаж яваарай. За та бүхэн ерөөлийн цагаан сувгаар оролцгооно уу. Нэгэнтээ бид нийс сэтгэлээр насан буянаа дэвшиж яваарай гээд баяр маань баасан баяр нартаа хаман мадагчдаа тэмдэглэе. За та бүхэн Монгол сайхан нөөцлөөрөө өргөн дэлгэрэнгүй.